Тэр өнгөрсөн 7 оны тухайд улсын хурлын ээлжид бус чуулган хоёр дахь удаа зарлагдсан байж байгаа. Тэгэхээр энэхүү чуулганы нээлттэй холбоотойгоор мэдээлэлүүд гарч ирсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ удаагийн ээлжид бус чуулганаар улс оронд хэрэгтэй гэхээсээ илүүтэй засгийн газрын дотоод бага 6 сайдыг томилох мөн өршөөлийн тухай хуулийн Монгол Улсын ерөнхийлөгчийн тавьсан хэсэгчлсэн хоригийг авч хилцэх асуудлыг ярилцгаав. Тэгэхээр чуулганы нээлтийн мэдээлэлс эхлэх үү? Тэгэхээр улсын хурлын ээлжид бус чуулганыг энэ зууны хувьд бол хоёр чуудад зарлж байгаа. Нэг нь бол өнгөрсөн 7 оногт боллоо. За 9-р сарын 7-оноос 9-р сарын 18-ны хүртэл улсын хурлын ээлжид бус чуулганыг зарлж байна. За энэ удаагийн чуулганыг бол улсын хурлын дид дарга Гончиг дорж ахалж бол нээсэн байгаа. За хамгийн гол хоёр асуудал нь бол улсын хурлын одоо засгийн газрын 6 гишүүний сайдыг томилох асуудал болоод Монгол Улсын ерөнхийлөгчийн өршөөлийн хувьд хэсэгчсэн хориг тавьсантай холбоотойгоор энэ хоригийг улсын хурал хүлээж авах хэсэг асуудлыг бол энэ удаагийн чуулганаар хэлэлцгээр байгаа. За ер нь бол бусад хууль тогтоомж ихээсээ илүү гол нь энэ хоёр асуудалд тулгуурлаж улсын хурал ээлжид бус чуулганаа зарласан гэдэг улсын хурлын дид дарга Гончиг дорж яриаг одоо үргэв. Улсын хурлын 2015 оны ээлжид бус чуулганы хуралдаана ихснийг мэдэгдэж байна. Монгол Улсын ерөнхий сайд, Улсын хурлын эрх мөшүүдээ Монгол Улсын засгийн газрын тухай хуулийн 21-р зүйлийн 2-р хэсэг зааснаар засгийн газрын гишүүн албан тушаалтнаас тушаалаас огсорч орон гарсан тохиолдолд Улсын хурал 31-ний дотор түүнийг нөхөн томилох зөвсөлттэй. Түүнчлэн Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 31-р зүйлийн 31-ний 1-р хэсэгт хууль Улсын хурлын бус шийдвэрт ерөнхийлөгч хариг тавьсан бол Улсын хурл түүнийг чуулганы хуралдааны үеэр 14 хоногийн дотор чуулганы чөлөө цагт хориг тавьсан бол ээлжид болон ээлжид бус чуулган эхлснээс хойш 10 хоногийн дотор хэлсэн шийдвэрлэж тогтоол батнаа гэж заасан байдаг. Ийм засгийн газрын зарим гишүүдийг томилох асуудал болон ерөнхийлөгчийн хоригийг хэлэлцэхээр энэхүү ээлжид бус чуулганыг 2015 оны 9 сарын 7-оноос 18-ны өдрүүдэд хуралдуулна. Улсын хурлын 2015 оны ээлжид бус чуулганы хуралдаан нээсник мэдээ. Тэгэхээр засгийн газрын 6 сайдын асуудал бол өнгөрсөн сарын хугацаанд арчсан нам болоод Монгол Ардын Хувьсгалт намын Монгол Ардын үндэсний арчсан нам шатрагс эвслийн бүлэг бол хамтарч одоо засгийн газрын 6 сайдыг томлохоор хамтарсан байгаа. За өнгөрсөн хугацаанд бол сайд нарын нэрс тодорхойгүй хугацаагаар тодорхой бэлэн болоогүй байсан учраас ээлжид бус чуулганы зарлах хугацаа бол 10 гаруй хоногоор хойшсон гэж хэлж байна. За өөрөөр хэлэх юм бол засгийн газрын 6 сайдыг томлох асуудлыг 6 сайд огцорсноос хойш 1 сарын дотор томлох ёстой байсан боловч энэ удаагийн ээлжид бус чуулган бол цаг алдаж бас ээлжид бус чуулганыг нээсэн гэж бас хэлж байна. Тэр ээлжид бус чуулганыг зарласан хотоо холбоотойгоор Монгол Ардын намын зүгээс бас өмнөх ээлжид бус чуулгандар тавьжсэн асуудлыг бас тавьсан л та. Юу гэхээр Монгол Ардын намын бүлгийн зүгээс бол энэ удаагийн ээлжид бус чуулган мөн л одоо хуулийг бас тодорхой хэмжээнд зөрчиж чүү гэдэг асуудлыг бас тавьсан байж байгаа. Учир юу гэхээр ээлжид бус чуулганыг их хурлын дид дарга одоо зарлан хурлуулж байгаа явдал нь эргээгээд өнөөдрийн бага их хурлын тухайд хэм бол үндсэндээ 3 бүлэгтэй энэ 3 бүлгийн тухайд хэм бол нэг нэг дид дарга тоон томлуулан ажиллаж байгаа. Тийм болохоор дид дарга нар магадгүй цаашдаа дараагийн одоо юу гэдэг ээлжид бус чуулгануудыг зарлан хурлуулдаг иймэрхүү гаж тохиолдолцоо би болчих үү гэсэн шүүмжлэлийг бол Монгол Ардын намын зүгээс өгсөлд. Өөрөөр хэлэх юм бол өмнөх зарлагдсан одоо ээлжид бус чуулганыг бол хууль ёсны байсан хэсэг асуудал дээр бол Монгол Ардын намын зүгээс бол ялангуяа улсын хурлах бүлгийнхэн зүгээс бол нэлээд эсэргүүцсэн байр суурьтай байсан. Тэр ч утгаараа өмнөх одоо ээлжид бус чуулганы хурлаанд нээлтэнд бол бүгд оролцоогүй байдаг. Тэгвэл энэ удаагийн ээлжид бус чуулган дээр бол бид оролцсон гэхдээ тэдгээр Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн хувьд бол энэ удаагийн ээлжид бус чуулган дээр хамгийн гол нь ерөнхийлөгчийн өршөөлийн хувьд тавьсан хэсэгчлсэн хоригийг хилцэгтэр одоо ерөнхийдөө ерөнхийлөгчийн одоо саналыг дэмжинэ гэдэг байр суурийг илэрхийлжсэн байж байгаа. Тэр ямар ч энэ асуудалтай холбоотойгоор улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн дарга Бямцог дарга тайлбарыг хийжсэн энэ эргэн санаа. За өршөөлийн тухай хувьд дээр Монгол Улсын ерөнхийлөгчийн тавьсан хоригийг бүлгийн хуралд оролцсон гишүүд маань 100% саналаар одоо хүлээж авах нь зүйтэй гэж үзсэн. А ер нь анхнаасаач Монгол Ардын намын бүлгийн гишүүд одоо ийм одоо авилгал албан тушаалын хэрэгтнүүдийг одоо өршөөж байгаа ийм одоо цагаан захтнууд хэл ахвал авсан усуудыг өршөөх нь буруу гэдэг зарчмын байр суурьтай байсан үнийг удаа дараа мэдэгдэж ирсний тав хүмүүс сайн санаж байгаа бах. Үүнтэй холбоотуулж бас Монгол Ардын намын одоо удирдлагын сүлээс уралдаж шийдвэр гаргасан байгаа. Мөн одоо өршөөлийн хуулийг яаралтай энэ ээлжид бус чуулганы хугацаанд хэрэгжүүлж батлах нь зүйтэй. Энийг одоо намрын чуулган руу тавьж хойш нь одоо хойшлуулах шаардлагагүй. Яагаад гэвэл энэ өршөөлийн хуулийг бас хүсч хүлээж байгаа анх удаа саламсар болгоомжгүй гэмтэргүүлсэн улсууд, эмэгтэйчүүд, хүүхдүүд, ахмадууд гэдэг олон одоо хүмүүс хүлээж байгаа. Энэ хүмүүстэй бол Монголын төр бас өршөөж хүнлэг инэрэнгүй хандах нь бол зөвөө.
Тийм болохоор энийг хойшин тавихгүйгээр энэ ээлж тусчлагын хугацаанд яаралтай хэлэлцүүлж батлаад өршөөлт зайлшгүй хамрагдах ёстой улсуудыг хурдан өршөөлтөнд нь хамруулъя гэдэг бас зарчмын байр суурьтай байгаас энд бас хэлэх нь зүг байхаа гэж бодож байгаа. Тэр Монголын намын улсыг хурлах бүлгийн дарга бием цогтын хийснээр бол үндсэндээ Ардын намын гишүүд өршөөлийн хуулийг хэсэгчлсэн хоригийг бол ерөөхдөө дуу нэгтээр 100% одоо үгдийн дэмжлэгтэй дэмжиж 100% гар өргөж одоо авч хэлсэн зүйтэй гэсэн байр суурийг илэрхийлж байгаа. Тэгвэл үүний цаана ямар нэгэн улс төрийн тоглоом явж ийнү гэдэг асуудал бол өнгөрсөн 7 оны хугацаанд бол бас зарим мэдээлэл ирсэд гарлаа л да. Тухайлбал Монгол Ардын нам Монгол улсын ерөнхийлөгчийн энэхүү санаачлагыг дэмжиж байгаа нь эргээгээд Монгол Ардын намын дарга Мегомбын инх бол ерөнхийлөгч илбэгд орчтой хамтраад магадгүй өөр зарим томоохон төсөл хөтөлбөрүүдийг өөрт ашигтай байдлаар эргүүлэх үднээс ерөнхийлөгчийн дэмжлэгийг авах хэрэгтэй. Тийм учраас ерөнхийлөгчийн санаачлагыг бол дэмжин оролцож байна гэсэн зүйлийг бас яриад байгаа юм л да. Эндээс харахад Монгол Ардын нам уг нь бол одоо сөрөг хүчний байр суурьнаас ажиллаж байгаа. За гэтэл Монгол Ардын намыг хоёр нүртэй сөрөг хүчин гэж бас тодтогдож болохоор байгаа юм. За өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн 8 дугаар сард зарсан Улсын хурлын ээлжид бус чуулган дээр Монгол Ардын намын гишүүд Улсын хурлын дарга бол зөвлөлөрийн асуудлыг хилэлцүүлгүй Улсын хурлын ээлжид бус чуулганы зарлалаа гэж эсэргүүцэж Улсын хурлын ээлжид бус чуулганы нээлтэнд оролцоогүй байсан бол энэ удаад бол өршөөлийн хувьд хэсэгчсэн хоргийг Монголын ерөнхийлөгч хоргийг дэмжиж байгаа илэрхийлээд хүлээж авна гэдэг байдлаар оролцож байгаа. Энэ байдал нь бол зөвхөн Монгол Ардын нам одоо улсын орныхон төлөө хийж байгаа ажил биш, зөвхөн намынхаа эрх хашиг нэгдүгээрт тавьж байна гэдэг бол яг эндээс харагдаад байна. Яг энэ асуудалтай зэрэгтээ улсын хурлын судалтай бүлгүүдийн хувьд бол ерөнхийдөө өршөөлийн тухай хуулийн хэсэгчлсэн хоргийг ерөнхийдөө хүлээн авах хэсэг асуудалтар бол тал бүрийн сануултлуудыг гаргаж ирсэн. Ардчилсан намын бүлгийн хувьд бол зарчмын хувьд бол өршөөлийн тухай хуулийн хэсэгчлсэн хоргийг бол авч хилцэн зүйтэй гэсэн байр суурийг бол өнгөрсөн 7 оны эхэнд бол тэд мэдээлсэн. Гэхдээ тэд бол өмнө нь бол хэлжсэн энэ өршөөлийн хуулийг бол хаашаа улсын хурлын судалтаа намууд бол хаалтаа байдлаар хилцээр гаргаа явуучихсан болохоор өөрчлөлт шаардлагагүй гэсэн байр суурийг илэрхийлжсэн боловч яг энэ удаагийн ээлжид бус чуулганы эхэнд бол ардчилсан намын бүлгийн нөхдүүд бол асуудлыг арай өөрөөр тайлбарлаж байгаа. Юу вэ гэхээр бид зарчмын хувьд энэ асуудлыг дэмжих нь зөвөө гэсэн хэлсэн хоргийг бол дэмжих нь зөвөө гэсэн байр суурийг илэрхийлжсэн. Ингээд улсын хурлын ардчилсан намын бүлгийн дарга Гаргамаа Баатрын яриг үргэлжлүүлгээ. Улсын хурлын ээлжид бус чуулган зарлагдаж хуралдаж байгаатай холбогдуулаад хилцэж байгаа асуудлаар бол ардчилсан намын бүлэг одоо сая хуралдаж дууслаа. Ардчилсан намын бүлгээр бол хоёр асуудлыг хилцлээ. Нэгдүгээр нь бол Монгол улсын засгийн газрын зарим гишүүдийг томилох тухай улсын хурлын тогтоолын төслийг. Хоёрдугаар нь анхны ардчилсан сонгууль болж байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 25 жилийн ойг тохиолдолд өршөөлт үзүүлэх тухай хууль тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг одоо хүлээж авах хэсэг асуудлаар одоо бүлгийн хуралдаанаар хилцэж шийдвэр гаргалаа. Тэгэхээр бол засгийн газрын зарим гишүүдийг томилох тухай ерөнхий сайдын оруулсан мэдээлэлтэй бүлгийн гишүүд танилцсан. Ерөнхий сайд бол засгийн газрын хуулийнхаа хүрээнд асуудлаа оруулж ирж байгаа учраас ямар нэгэн асуудал бол бүлэг дээр гарсангүй. Хоёр дахь асуудал дээр бол хоригийн асуудлыг хүлээж авах хэсэг асуудлаар бол ардчилсан намын гишүүд нэлээд нухацтай ярилцаад хоригийг хүлээж авах нь зүйтэй гэж ингэж үзлээ. Хуулийг хоригийг хилцэх явцад одоо хуульд өөрчлөлт оруулах асуудлаар бол тухайн үед нь одоо бүлгийн байр сууриа илэрхийлж хилцэж бүлгээрээ ярилцаж явъя гэж ингэж тогтсон. Ийм л мэдээллийг тав хүн өгье. Энд дэр нэг зүйл байгаад байгаа юм л да. Өөрөөр хэлэх юм бол өмнө нь одоо энэ сая дурдсан бүлгүүдийн хувьд бол асуудлыг буюу ялангуяа өршөөлийн тухай хуулийг бол гаргаж ирж хилцэхтэй мэдээж хэрэг бүгд дуу нэгтэйгээр гар өргөн баталчихсан байж идэг. Гэтэл одоо эргээгээд өршөөлийн тухай хуулийг хэсэгчилсэн хоргийг бол ерөөхдөө бол хүлээж авъя. Бид өмнө буруу хууль гаргачихжээ болтой зүйлийг яриад байгаа байл нэргээгээд өнөөдөр улсын хурал маань бас гаргаж байгаа хууль тогтоомжийг нарийнлан шалгадаггүй юм уу гэдэг асуудлыг гаргаж ирж байгаа. Хуулийг бол маш өндөр судалгаатай нарийн одоо судалгаа шинжилгээний дүгнэлтэн дээр үндэслэг гаргадаг. Гэтэл энэ мэдчилэн эргээгээд гаргасан хуулаа юу гэдэг сар хүрэх хугацааны дараа эргээгээд харья бари тодорхой хэмжээний өөрчлөлтийг оруулах зүйтэй юм уу гэдэг байр суурийг илэрхийлж байгаа юм. Эдгээр одоо юу гэдэг австрийн намуудын хувьд бол маш том гэж хэлэгдэх томоохон төсөл хөтөлбөрүүдийг өөрчлөлт шин эргүүлэх зөвхөн өөрчлөлт буюу ялангуяа 2016 оны сонгуульд ашигтай байдлаар эргүүлэхийн тулд иймэрхүү одоо мэдээлэлүүдийг хийж байгаа явдал нь бол зөксгүй байна гэсэн шүүмжлэл үл хэдэнэ дагуулад эхэлчихсэн байна л да. Тэгэхээр өршөөлийн тухай хуулийн хэсэгчлсэн хориг гэдэг бол нэг
маш том зүйл юм шиг одоо нийгэмд ойлголтын үндсэндээ төрүүлчихсэн юм уу гэхээр Монгол улсын ерөнхийлөгч хэлбэрдэрж бол энэ асуудалтай холбоотой байр суурь илэрхийлэхдээ ерөнхийдөө нэг хүн зориулсан хууль гэсэн зүйлийг яриад байсан бол үүний цаана асар өөр том эрх ашиг явж ирсэн нь энэ өвшөөлийн тухай хуулийн хэсэгсэн хоригтой холбоотойгоор гарч ирсэн юм уу гэхээр яг өвшөөлийн хуультай зэрэгцээ эдийн засгийн хил тад байдлыг дэмжих тухай хуулийг бол батлан гаргаж гисэн байж идэг. Гэтэл өвшөөлийн хуулийн хэсэгсэн хоригийн цаана үндсэндээ юу эдийн засгийн хил тад байдлаар маш их хэмжээний улс төлөх ёстой хөрөнгө мөнгөний асуудал шийдэгдэхгүй өөрөөр хэлэх юм бол төлөөлөхгүй аж ахуйн нөхцөлд өрөөгд гаргаад явуулчихлаа гэсэн байр суурь яриад байгаа л та. Тэгэхээр өршөөлийн тухай хуульд бол албан ёсоор 1700 гаруй иргэд бол суллагдхаар заасан байгаа. За яг үүний ард эдийн засгийн хил тод байдлын тухай хуультай энэ хууль яаж холбогдож байгаа юм бэ гэдэг асуудал байгаа. Хэрвээ улсын хурал өршөөлийн тухай хууль хэсэгчсэн хоргийг хүлээгээд авчих юм бол эдийн засгийн хил тод байдлын тухай хуульд хамрагдах ёстой дотоодын нийт бүтээгдэхүүний 30% тэнцэх буюу за 2-3 их найд төгрөгийн татврын асуудал бол яригдхаар байгаа. За өөрөөр хэлэх юм бол улсын хурал өршөөлийн хуулийн одоо хоргийг хүлээгээд авбал эдийн засгийн хил тод байдлын тухай хуульд хамрагдах тэр их мөнгө бол усын төсөвт одоо орохгүй байх асуудал гарах уу гэдэг асуудал бас өнгөрсөн 7 хоногт хөндөгдсөн. За энэ удаагийн өвшөөлийн тухай хууль хэсэгчлсэн хориг тавьснаар бол зөвхөн хоёр зүйл ангид хориг тавьсан юм шиг харагдаж байгаа боловч цаана нь бол яг 90 хуулийн болоод бусад одоо холбогдох хуулийн нийт 191 зүйл анги бол энэ хуульд хамрагдахгүй. Өөрөөр хэлбэл одоо эдгээр зүйл ангиудаар яллагдсан. За эдгээр зүйл ангиудаар бол өвшөөлт хамрагдахаар хүлээгдэж байгаа маш олон иргэн яг энэ хуульд хамрагдаж чадахгүй нэ гэдэг асуудал гарч байгаа. Яг энэ асуудал дээр Улсын хурлын гишүүн Баян Сэлэнг дараах тайлбар өгсөн байгаа. Энэ яриаг одоо үргэ. Эдийн засгийн гэмт хэрэгүүдэд оруулаад ирсэн байхгүй. Тэрийг харин ажлын хэсэг боловсронгуй олгоод нягтлаад, наривчлаад гаргацсан. Тэгэхээр одоо ерөнхийлөгчийн тэр байр суурин дээр бол үндслэлгүйгээр хөрөнгөчих гэдэг зүйл залт байгаа. Тэгэхээр тэрийг засгийн газар өргөн бариагүй асуудал орж ирж байгаа учраас энийг бас яаж хилцүүлэх юм те. Тэгэхээр энийг хэрэгцээ хүлээгээд авах юм бол эдийн засгийн хил тод байдлын тухай хуульч эргээд хэрэгжихгүй л нөхцөл байдал үүсчих байхгүй. Аа чи юмаа гүцэд мэдүүлвөө тэгвэл одоо чамд ял өгнө л гэдэг. Ийм одоо зарчим үйлчлэх гээд байна л гэж. Тэр эндээс нэг зүйл байгаа юм л да. Монгол Улсын эрхлэгч өвшөөлийн тухай хуулийн хэсэгчлсэн одоо хоёр зүйл дээр бол хэсэгчлсэн хоргийг тавьчихсан байна. Иннээсээ илүүтэйгээр өнөөдөр яг эдийн засгийн хил тод байдлын тухай хуультай холбоотойгоор тодорхой хоргийг ч юм уу те энэ хууль дээр эргэж харах шаардлага байна гэсэн асуудлыг эрхлэгч тавьсан бол нөгөө нэг яриад байгаа улс их орон төлөх ёстой асар хэмжээний хөрөнгө мөнгө маань Монгол Улсын гэдэг асар оролцох боломж нь бүрдэх ёстой гэж хэлдэг. Гэтэл үгдийн өвшөөлийн тухай хуулийн хэсэгчлсэн хоргийг хүлээгээд авснаар эдийн засгийн хил тод байдлын тухай хууль дээр түрүүн хилсэнчлэн одоо аж ахуйн нэгж компани иргэн хувь хүн хууль бусаар олсон орлогоо олон нийтэд мэдээлэх юм бол магадгүй нүг өршөөлийн тухай хуулиар хэсэгчлсэн хоргийг авч хилцээ дэмжээд өнгөрсөн тохиолдолд тэдгээр хүмүүсээ эргэгээд яллах юм нөхцөл байдал үүсч байна. Ингээд аваад үзэх юм бол жишээлбэл одоо эдийн засгийн тод байдлын тухай хууль дээр жишээлбэл хэрэгжиж эхэлснээр оюут толгооч гэдэг юм нөгөө нэг алдартай эргэдэд байдаг Justin Kaplan нарын хэрэгүүдийн асуудал бол дахин хөндөгдөхөр болчиход байгаа юм л да. Магадгүй эдгээр хүмүүс маань Монгол улсад төлөх ёстой хэмжээний мөнгө төлөхгүй өнгөрчихөй магадгүй юу гэдгийг өршөөлийн тухай хуулийн хоргийг аваад хилцчих юм бол эдгээр нөхдүүд маань одоо төлөөд эргэгээд бүр ялан доногч гэдэг юм. Иймэрхүү нөхцөл байдал үүсэж байгаа учраас өнөөдөр энэ эдийн засгийн хил тод байдлын тухай хууль гэдэг бол үндсэндээ өршөөлийн хуулийн араар бас хэсэг нөхдүүд өөрсдөө олж авсан орлогыг гүйлгэх гэдэг нэгэн асуудал яригдаад байгаа юм л да. Газрын хуралдаанаар бол эдийн засгийн хил тод байдлыг дэмжих тухай хуулийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг журмыг бол гаргасан. Энэ оныхоо 12 сарын 31-ний хүртэл аж ахуйн нэгжүүд болон за сая яриадсан хууль бусаар хөрөнгөцсөн ч гэдэм нь хууль бусаар авилга авсан эдгээр аж ахуйн нэгжүүд санхүүгийн тайлангаа бол цоо шинээр гаргаж өгсөн тохиолдолд за энийг бол сайн дурын нөхцөл гэж байгаа. Гаргаж өгсөн тохиолдолд бол эрүүгийн болоод цахиргааны хэргийн хэрэгээс бол нэг удаа өшөөгднө гэж зааж байгаа. Гэхдээ усад учруулсан тэр хохирлоо усаас нуусан татвараа төлөх ёстой байгаа. За энэ өвшөөлийн хуулийн хоргийг хүлээж авсан тохиолдолд бол ингэж санхүүгийн тайлангаа гаргасан аж ахуйн нэгжүүд бол өвшөөлт хамрагдахгүйгээр одоо нөгөө хэрэг үүсгэх за өөрөөр хэлбэл нөгөө хамгийн гол асуудал бол цахиргааны болоод эрүүгийн хэрэгээс нэг удаа та өвшөөе гэж байгаа энэ асуудал бол үгүй болно гэж ойлгогдож бас байна. Тэр яг энэ асуудалтай холбоотойгоор өөрөөр хэлэх юм бол өвшөөлийн тухай хуулийг хэрэгжүүлсэн хоргийн хүлэн авах хэсэг асуудал бол ардын нам болон ардчилсан намын зүгээс бол хүлээж авъя гэдэг байр суурийг илэрхийлсэн. Харин шийдвэрлэх сүслэлийн зүгээс өнгөрсөн бол арай өөр байр суурийг илэрхийлсэн. Энэ өөрөөр хэлэх юм бол өвшөөлийн тухай хуулийн тодорхой хэсэгчлсэн хоргийг хүлээж авснаараа
магадгүй нөө эдийн засгийн хилт одоо үүдийг дэмжих гээд байгаа асууд нь байхгүй болчих учраас дахиж нэгтлж харах хэрэгтэй гэдэг үүдээс өнгөрсөн 7 хоногт бол завсарлага авсан байгаа шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт төвшөөлийн тухай хуулийг улсын хурлын гишүүд хүлээж авах асуудал дээр хууль зүйн байнгын хороо хуралцсан байгаа. За өвшөөлийн хуулийг бол өмнө нь ээлжид бус чуулганаар хаалттай баталсан учраас энэ удаагийн хууль зүйн байнгын хорооны хурлыг бас хаалттай хилцээ гэдэг зарим гишүүдийн гормын санаач бас гарч ирсэн. Гэхдээ хамгийн гол асуудал бол авлигатай тэмцэх газар хууль зүйн байнгын хороон дээр хийсэн мэдээллээр бол нийт 112 иргэний 350 орчим тэрбум төгрөг усаа тохирсон. Энэ хохирлттай иргэдийг эдгээр авлига авсан хүмүүсийг бол өршөөх гэж байна. Энэ асуудал байж болох вэ гэдэг үндсэндээ тайлбар хийсэн байгаа. За харин зарим гишүүдийн зүгээс тэртээ тэргүй хаалттай хилэлцсэн энэ асуудлыг одоо нээлттэй хилэлцэх гэж байгаа нь бол тэр одоо хууль бусаар мөнгө авсан, авлига авсан өршөөлт хамрагдах гэдэг гишүүдийн нэрийг бол олон нийтэд одоо танил болсон эдгээр хүмүүсийн нэрийг зарлах ёстой гэдэг байр сууриас бол хандаж байсан л да. За гол асуудал юу вэ гэхээр өршөөлийн тухай хувьд хэсэгчсэн хориг мөн адил маш ойлгомжгүй байна гэдэг асуудлыг ярьж байгаа. 4-1 болоод 7-р зүйл дотроо за 4-1-т заасан зарим зүйл ангиудыг 9-1-3 руу оруулах уу, за зарим нь бол яаж энэ хуулийг хэрэгжүүлэх, яаж хилэлцэх, аль асуудал дээр гишүүдээ санал авч конофт арах юм бэ гэдэг ч юм уу. Энэ бүх асуудал бол маш ойлгомжгүй байна гэдэг хууль зүйн байнгын хороон дээр хилэлцсэн байгаа. Улсын хурлын гишүүн Гончиг Дорж болоод ерөнхийлөгчийн зөвлөх өнөр баяр нарын яриаг одоо үргэв. Тэгвэл 9 дээр хориг тавих юм бол тэр 9 дээрээ л өөрчлөлт оруулна шүү дээ. Яг л улсын хурлын гишүүдийг өөрсдихөө баталдсан энэ хуулинд өршөөлт хамаарахгүй гэсэн зүйл ангиуд байгаа чөлөөлөө тавьчихна гэж бодож байгаа. 5 дээр мөн адилхан. Хэрэг тавьсан бол бид 9 дээр нь өөрчлөлт оруулна. 5 дээр нь өөрчлөлт оруулна. Өөрчлөлт оруулахдаа бид нэг хууль тогтоогчд бол хууль тогтоох бодлогынхоо тэр зарчмыг ал барин шүү дээ. 31-9 дээр болохоор хоригийг хүлээж авсантай холбогдуулан хууль улсын хурлын бусын шийдвэрт нэмэлт төрт оруулагдах байгаа. А үндсэн хууль дээр бол яг хоригийг хүлээж авах гэдэг нэр тэмэн байж хүлээж өрхөх биш. Тэгэхээр үнэхээр их хурл хоригийг хүлээгээд аваад авчих юм бол ерөнхийдөө хориг тавьж байгаа үндслэл нь ч тэр юм. Тэр 4-1-д байгаа холбогдох зүйл заалтуудаас нэр дуурсан 7 зүйл ангийг аваад 9-1-3-т оруулж нэмэлт төрт оруулах. Тэгэхээр бол энэ 31-ийнхаа 9-ийг бариад дэгийн хууль их хурл тэг үндсүүлийнхаа нэр тэмээг бариад ингэ явьчихд бол болох байхаа. Тэгэхээр өвшөөлийн тухай хууль хэсэгчсэн хориг тавьсанаар улсын хурл сууж байгаа улсын хурлын гишүүд болоод за бусад өндөр албан тушаалтай хүмүүсийг өршөөх гэдэг нэ гэдэг олон нийтэд бол ийм ойлголт төрүүлсэн гэж гишүүд яриад байгаа юм. За тийм ч учраас хууль зүйн байнгын хороон дээр бол тэр авлига албан тушаалын хэрэгтэй 350 тэрбум төгрөгийн хохирлыг учралд улсад учруулсан эдгээр хүмүүсийн нэрийг зарлах ёстой гэж одоо гишүүд бол яриад байгаа. За өнгөрсөн 7 хоногийн хувьд бол авлигатай тэмцэх газар болоо шүүхийн шийдвэр гүйцэх ерхий газар, цаг дээр ерхий газарт шалгагдаж байгаа нууц байдалтай гэж нууцын тэмдэгтээ шалгагдаж байгаа хэрэгүүдээс бол хоёр гишүүний нэрийг ил зарсан байгаа. За өөрөөр хэлбэл улсын хурлын гишүүн болд болоод улсын хурлын гишүүн Отгон Баяр нар бол авлигатай тэмцэх газар шалгагдаж байна гэдэг ийм мэдээлэл өгсөн. За гисэдэ боловч өнгөрсөн 7 хоногт хууль зүйн байнгын хороон дээр эдгээр хоёр гишүүн бол өөрсдөө оролцсон байгаа. За анх удаа бол өөрсдөө шалгуулж байгаа юм байна гэдэг энэ хууль зүйн байнгын хороон дээр мэдлээч гэдэг бас байр суурийг бас илэрхийлж байсан. За тэгэхээр яг энэ хоёр гишүүний байр суурийг одоо хүргэе. Тэгсэн одоо өнөөдөр их хурл дээр ямар бичиг гинтгэ орж иж байгаа гэхээр нөгөө хүмүүстэй шалгаж байгаа хэрэг тэрэндээ тайлбар авч ирсэн байна. Шууд над дээр хэрэг болоод бүртгэгдчихсэн. Харин энэ дотор нь бол яг одоо сайдын хувьд бол хариуцлах бол ямар ч үнс байхгүй юм хэрэгуд байж байгаа байхгүй хэрэгч биштэй энэ бол та бүхэн бодолтой одоо тийм ээ. Тэгээ энийг нууцгээ зарлцсан. Тэгээ тайлбар өгч болдгоо өөрийгөө хамгаалж болдгоо. Тэгээ одоо ингэдэг энэ хаалттай авчиж хуралдаад ял тулгаад тэгээ одоо баахан хүмүүс хэрэгтүүлэх юм л дээ. Тэг энэ чинь 37 он шүү дээ. Хохирогч байхгүй гэсэн үндслэлээр мөрдөн байцаалтыг төгөлзүүлсэн байна гэд прокурор бичсэн байна. Эдгээр хэрэгт ёо отхон бэрэг сэжигтнэр тооцоогүй байна гэд прокурор бичсэн байна. Тэрийг хэлэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол ингээд сэжигтэн юм шиг гэмт хэрэг хийдсэн юм шиг. А тэгээд хохирогч байхгүй гэдэг үндслэлээр төгөлзүүлнэ гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Хохирол байхгүй бол ягаад хэрэг үүсэх юм бэ? Тэгэхээр өнгөрсөн 2 жилийн хугацаанд улсын хурлын гишүүн болдгийг бол батлан амгалахын сайд байх хугацаанд нь инхийг сахиулах ажиллагаанд бол маш их хэмжээний мөнгөний хууль бусаар одоо хөрөнгө оруулалтаар авсан гэдэг байдлаар бол шалгасан гэж байгаа юм. За Отгон Баяр гишүүний хувьд бол эхнэр Эрдэнэ Солонгойхын хэрэгтэй холбогдуулан за энэ хэрэг бол 2-3 жилийн хугацаанд ингэ сунжирсан байдлаар шалгагдсан. Гэхдээ авлигатай тэмцэх газар бол хэрэг төтгөлзүүлсэн гэдэг албан ёсны бичиг бол өнгөрсөн 7 оны хууль зүйн байнгын хороон дээр анх удаа өгсөн байгаа. За энэ мэдчилэн улсын хурлын гишүүд болоод өндөр албан тушаалтай
ажилтай хүмүүсийн нэрийг далд нууц хэлбэртэйгээр шалгаж яана гэдэг байдлаар бас хилмигдүүлэлт байхыг үүсгэхгүй гэдэг байдлаар бол улс их хурлын шударгаас хэвслийн бүлэг хандсан байгаа. За энэ ч тоороо улс их хурлын шударгаас хэвслийн бүлэг өршөөлийн хуулийн хэсэгчсэн хоргийг хүлээж авах асуудал дээр бол 5 оны завсарлага авсан. За өөрөөр хэлбэл тэр 350 тэрбум төгрөгийг усаа тохирол учруулсан 112 хүний нэрийг бол ил болох ёстой гэдэг байдлаар хандсан. За өнгөрсөн 7 оны тавилттай тэмцэх газарч бас энэ байдал хариулт өгөхдөө бид бол нууцын зэрэгцээ шалгаж байгаа хэргийг ил болох боломжгүй гэдэг байдлаар хандсан байгаа. Ямар ч үсэн улс их хурлын шударгаас эвслийн бүлгээс бол эдгээр хүмүүсийн нэрийг ил болох ёстой гэдэг байдлаар өршөөлийн хуулийн энэ хилцсэн асуудал дээр бол завсарлага авсан байгаа. Улс их хурлын гишүүн Баян Сэлэнгийн яриаг одоо хүргэе. Тэр 350 тэрбум төгрөгтэй холбоотой хүмүүсийн нэрсийг гаргуулахар дараагийн асуудал халтын үйл сайдын өргөн барьсан эргэн байцаан шийдвэрийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуультай уялдуулж өршөөлийнхөө хуулийг хилцүүлэх гэдгээр шударгаас зэвслэн бүлэг цусралга авчина. Тэгэхээр ерөнхийдөө бол эндээс нэг зүйл байна л да. Улс их хурлдах одоо ардын нам болоод ардс намын хувьд бол нөршөөлийн тухай хуулийн хэсэгчлсэн хоргийг бол үндсэндээ бол уг гишүүд нь бол хүлээж авах боломжгүй гэдэг байр суурийг илэрхийлж байгаа боловч цаатал 2016 оны сонгуулиудаар юу гэдгийг тодорхой хэмжээнд оноо авахын тулд энэхүү одоо хуулийн хоргийг бол авч хүлээж авна гэсэн байр суурийг илэрхийлж байгаа. Иргэд ард түмэнд гой харагдах гэсэн нэг хэлбэрээ гэсэн зүйлийг нэг хэсэг нь хэлээд та. А нөгөө талаараа Монгол улсын ерөнхийлөгч үндсэндээ одоо өнгөрсөн зунаас хойш бол өөрийнх нь эрх мэдлийн хэмжээ тодорхой хэмжээнд хомигдож байгаа гэсэн мэдээлэл гадуур байгаад байгаа. Яг үүнтэй холбоотойгоор Монгол Улсын ерөнхийлөгч өөрийнх нь гар дор байсан аливаа тэмцэх газрыг алдах хэмжээнд хүрээд байгаа учраас магадгүй тэр газрын одоо бодлого үйл ажиллагаанд нөлөөлдөг байсан гэсэн хардлтыг бол олонний тул хэдийн өгөөд эхэлчихсэн байгаа шүү дээ. А тэгэхээр энэ асуудлаас өөрөөр хэлэх юм бол аливаа тэмцэх газар чалагдчаа гэдэг нэрээр улс их хурлын гишүүд дарамт үзүүлдэг юм биш үү гэсэн тийм асуудал бас энэ нөхөө асуудалтай холбоотойгоор бас яригдсан байж байна л та. Тэгэхээр яг үүнтэй холбоотойгоор бас 2016 оны сонгуул ойртож байна. За зарим улс их хурлын гишүүдийг нэрд одоо хэрэгт холбогдуулаад тэр хэрэгээр нь дайламдуулаач гэдэг юм уу. Ирэх 2016 оны сонгуульд одоо нэр төргийг нь гутаахаа бас ийм тактик хэрэглэж байж магадгүй гэдэг бас байдлаар зарим гишүүд хандж байсан. Яг өнөөдрийн байдлаар өршөөлийн тухай хуульд бол мөрдөн байцалтын явц шалгагдаж байгаа зарим хэрэг бол өршөөгдөхөр байгаа. За тухайлхан бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын харьяанд бол 99 хэрэгт 195 хүн холбогдсон. За мөрдөн байцалтын шатанд явж байгаа бол цагдаа ерхий газрын гемт хэрэгтэй тэмцэх албанд бол 689 хэрэгт 1554 хүний хэрэг бол мөрдөн байцалтын шатанд явагдаж байгаа. За эдгээр хэрэгүүд бол 7-р сарын 20-ос өмнө бүртгэгдээ шалгагдаж ирсэн бол өршөөлт бол бүрэн хамрагдахаар заасан байгаа. Энэ мэдчлэн энэ олон хэрэг дотроо ямар албан тушаалтай хүмүүс үүдийн одоо төрийн өндөр албан тушаалтнууд хэд байгаа гэх мэдчлэн маш олон хэрэг байгаа учраас эдгээр бүх хэрэг бол олон нийтэд зарлах хэрэгтэй гэдэг байдлаар хандсан. Зарлж байж өршөөлт хамруулах хэрэгтэй гэдэг байдлаар бас хандаад байна. Тэгэхээр мэдээж хэрэг энэ асуудал бол ихтлээд үргэлж чинь өөрөөр хэлэх юм бол Монгол ардын хувьсгалт нам Монгол үндэстэн ардчилсан намын шударгаас хэвслийн авсан завсарлагын одоо хугацаа бол 7 оны өндөр дуусах ёстой байж байгаа. А тэгвэл энэ асуудлыг мэдээж үргэлжлээд ярихаар 7 оногт бас энэ асуудлыг бас үдшийн тав хүнд нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл хүргэх болно. Тэгэхээр анализ том хөтөлбөрийн маань энэ хэсгийг хүрээд өндөрлөж байна. Хэсгийн хугацааны дараа иргэд студид олзъя. Эрдэс Витаплас. Дусал бүрт дурлан. Витафит компани бүтээгдэхүүн. Өгөөжийн хөрөвч нэр төрлөө нэмэгдүүлэн нэрстэй, ивэстэй, зэбиртэй боллоо. Хэрэглэгчийн үтэс 93 33 9001. Таны санал бидэнд өгдөө. Талх чигэр хүзээд компани.